Золтой өгөх 3-4-д байна. Улсын нэчин Гансүх, улсын нэчин Бэгцэрэн, залуу Гандогдох нар, Цэрэн Бунцэг Гандогдох нар улсын зан цол хүртлээ. За хавирлаа. За мөч хөнгөн дотор хавирч явшээ. Тун их барьтай байгаа юм байна. За хүн энгийн цагаан чулуу цомын харьяат Эрдэнэ хотын Эрдэнэ цайрны бөх улсын нэчин Цэрэн Пунцэг 8 давлаа. 8 даваадан тохиолдоо. Ардын хувьсгалын 76 жилийн ойн эх хир наадмад улсын нэчин Цэрэн Пунцэг 8 давж 3 түлдлээ. Зүүн талын засвал дээр Завхан аймгийн цагаан чулуу сумын харьяат Эрдэнэ төнцөөрний бөх улсын нэчин Цэрэн Пунцэг улсын арслан Балжиннэмтэй тунаж 9-ийн даваанд барилдахаар арилжааны талбайн төв хэсэгт дэвэн дэвсээр гарч ирлээ. За хамаагүй л барьцсан дүүрч барьж байх юм да. Ийм гачир туршлагатай арслан гингэж барьж барилт юмгүй л харагдаж байх юм. За зүүн золгочихлоо. Сайн барьсан байна даа. За зогсож байсан байцаа тавилаа Цэрэн Пунцгийн зүүн талаас 5-4 барьсан байна. За энэ хоёр бол харин там ташаа нийлж барилдаан. За талаараа золгоод авсан байна арслан. Давууллаа. Зүүн давуулж байхын Цэрэн Пунцэг. За өргөж гаргаж ирээд давчихлаа. За хутгалаа хуудсаар мордож мордлоо. Мөшиглаа. Хариугүй суучих чи хутгалаа сум явцал. Давлаа. Өвөрхангай аймгийн Хужир сумын харьяат бөх Монгол улсын начин Сумъявазар улсын заан Цэрэн Пунцгаар долоо давж Монгол улсын зааны болзол хангалаа. За сая тэр баруун суганд сэжигтэл өөдөөс нь тосгуулж авирах юм байгаа юм байна. Тийм авираа ирэхгүй л байна да. Улсын зан Цэрэн Пунцаг зэмжийний барьсанаас цагаан бантын баруун талаас өгөж хоёрын дараа. За энэ зааны хувьд бол зөвлөн багт ард нь гарчихлаа. Давлаа. Увс аймгийн цагаан чулуу сумын харьяат Монгол улсын залуу заан Цэрэн Пунцаг аймгийн арслан Ганбатар гурав давлаа. За Цэрэн Пунцаг зан дунгуйлдаа татчихлаа. Аварга жаахан зугтаагаад л явна. Өсгийдөө өсгийдхийн шуудагдаа барьснаас шууд түрээд татад түрээд илчихлээ сая. Гэнтэй энгийн өмнө сумын харьяат Монгол улсын дархан аварга Бат Эрдэнэ улсын заан Цэрэн Пунцгаар 8 давж үзүүр дөрөв улаалтгаар шалгарч үлдлээ. За Пүрэвсүрэн бол сайн начин төрсөн гэдгээ бол харуулж байна. Хүчтэй заанд за энэ гიშгдэл сталлаад итгэхтэн зөрүүлж идэх гэж яваад татууллаа. За эндээс хутгаа ормоор байсан хавираад за их сонин барилдаан бай болох юм яг мэдрэмжээрээ хавирсан боловч өөр дөрөн татж хавирч байхын Цэрэн Пунцаг зан. За Сумъявазар за Цэрэн Пунцаг зааныг шуутагнаас татаад авчихлаа. За баруун талаараа хав дөрвөлжин толгой барилдаад аваад давхар ачлаа Цэрэн Пунцаг зан. Шүүтгэнэ барьцан дээрээс татаад давхар ачлаа давхар ачихсан Гантогдох зан далбааныхан араас давж чадхаад. За энэ хоёр зааны барилдаа. Гаргаад ирлээ. За баруун талын авсан сая зүүн талтай хүний баруун талын за үнэхээр яртай сайхан байгаа юм байна. Цэрэн Пунцаг зан бол Батцэрэг начингийн зүүн талтай учраас ганцхан зөрүүл татаж баруун хонгодоод тэр жигт нь нэлээн дээр гаргаж ирээд ямар ч одоо ач их хариу хийх нөхцөлгүй байдлаар хүлээн авч байна. За. Сүрэн за зүүн хонгодчихжээ. Завхан аймгийн Цагаан чулуу сумын харьяат Хан-Гэр түүхийн дэвжээний өх улсын гарьд Цэрэнпунцаг Дархан аварга Бат-Эрдэнээр 7 давж шөвгийн дөрөвт үлдлээ. За Цэрэнпунцаг зааны аваргыг зүүн хонгодсон мэхийг удаашруулан үзүүлж байна. Зүүн золгоод шуудагдлаа да. За аварга сүхэд зүүн золгоно гэж санал гаргасан болов уу? Цэрэнпунцагийн хувьд бол одоо нь баруун золгомоор юм, зүүн золгочих байх юм. За шахагдсан мордсон. За одоо шатна гэж нэрлээд байдаг. Хэтэрхий одоо шатаж барилдлаа да Цэрэнпунцаг гардын хувьд бол.